Та бүхэнд Монгол Улсын боловсролын их сургуулийн багш насан туршийн боловсрол мэргэжлийг товч танилцуулъя. Та дэлхийн нийтийн хөгжилдөө хөл нийлүүлэн алхмаар байна. Тэгвэл танд багш хувь хүний чадварууд, дээрээс нь амьдрах ухаан, иргэний боловсрол, гэр бүл, ёс суртахуун, гоо зүйн боловсролд хамаарагдах мэдлэг чадвар, хандлагуудыг эзэмшиж, өөрийнхөө хараахан таньж мэдээгүй зүйлсийг нээх, бусад хүмүүсийг соён гэгээрүүлэх, олон нийтийн боловсролыг дээшлүүлэх үйлсэд хувь нэмрээ оруулахыг санал болгож байна. Бид танд мэдээлэл харилцааны технологи, зайн болон цахим сургалтын арга зүй, цахим хэрэглэгдэхүүн боловсруулах арга зүйн ур чадварууд, байгалийн ухаан, нийгмийн ухааны суурь мэдлэгийг олгохоос гадна үнэт зүйл, хандлагад суурилсан цогц чадамж, багшлах урд дүн цогц чадамж, хувь хүний суурь цогц чадамж, насан туршийн боловсролын академик цогц чадамжийг эзэмшүүлэх болно. Таныг багш насан туршийн боловсрол мэргэжлээр суралцахыг урьж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.